Өдрийн мэнд бодлогын сургуулийн тав хүндээ эндээс албарсан үрсээ хаан борцуулт юм бэ? Том хэсгүүдийн төв чуудаалаад олноо. Хайгуу. Монголын ард юм ямар ядуу байгаа. Маш олон эмэгтэйчүүд ажлын дараар хангалттай чадахгүй байгаа. Чи дээш гараад холбоноос бизнес төвнүүлсэж байна. Дүнгээ сайн хийчих. Шат чатандаа үн хөрөвч асуудал харж байна. Ахар дандуулсан танд баярлалаа. Бодлогын сургуулийн танд хүрэлээ. Өдрийн мэнд бодлогын сургуулийг өнөөдөр танд гэрэлтүүлэг болоод цагаан сартай холбогдох сэрэмжлүүлгийн асуудлаар хүргэн өнөөдөр нэвтрүүлгийг жүжигчин манай тусаа сэтгүүлч Бархуутай хамтарч хөтөлгөлн сайн байна уу? За сайн байна уу. Баярлалаа. За тэгээд анх удаага яг ингээд мэрэгжлийн талбар дээр нэг сэтгүүлч ажиллах хийх гэж байна. Урд нь бол тайзан дээрээс хийдэг байсан бол одоо яг ингээд камерын юм нь шууд ингээд явж байгаа. Сэтгэл их догдолж хөдөлж байна. Тэгээд чадах юм болоо да. Нийслэлчүүдийн 70 орчим хувь нь бол гэрээ хоролт орчин суудаг, 30 орчим хувь нь орон сууцнд ажилтдаг. Харин гэр хоролдох нөхцөл байдал та бидний харж байгаа шиг энэ харанхуй нөхцөл байдал. Таны хувьд шинэ одоо сэтгүүлчүүний хувьд шүүмжлэлтэй хамт асуудал юу вэ? Яг энэ тухайд. Мэдээж тэглэг хот хот Улаанбаатар хот тийм Монгол улс маш сайхан нутгийн дэвсгэрт бид нар амьдарч байгаа. Улаанбаатарын сайхан хотод бол 81 оноос хойш өсч төрж одоо хүртэл би ингээм амьдарч байна. Гэхдээ шүүмжлэлтэй зүйлүүд маш их байдаг. Өнөөдөр бид яг тэрийг л ярих гэж энд цуглсан байх гэж бодож байна. Тэрийг би яг өөрийнхөө үзэл бодлын үүднээс бас хэлээ те. Сэтгэлч юм бас үүднээс. За маш аимшигтай байна л да. Мэдээж энэ бол тэгээд хинч одоо ийм харанхуй удамжаар алхахыг хүсэхгүй шүү дээ. Энэ хаанаас ч ирээд хинч юуч зохчих юм бэлээ. Хинч юм булаагаад авах юм бэлээ. Хин нэг нь хотго шүвгээр ингээл аптеркаар ингээл нэлээлдэг л юм ин аваад зохчих юм бол яах юм бэ те. Энэ бол айгүй тийм аимшигтай орчин л байна л да. Тэгэхээр энэ гэрэлтүүлэг гэдэг бол үнэндээ маш муу байна. Яагаад энэ дээр бас анхаарал зүүж болдгүй юм бэ гэдэгт бас бид нэр ярьсаар ч байсан одоо бол ярьсаар л байна шүү дээ. Өнөөдөр тэгээ энд ингэж хэлж байгаагаараа бас хин нэг нь энэ зүйлийг хариуцч байгаа ажилтг мэдээж тийм байгууллагууд байгаа. Тэд дээр хүмүүс нь бас ингэж ядч тэр хүүхдээ бас бодох хэрэгтэй шүү дээ. Энд амьдарч байгаа өчнөө мянган хүүхдүүд байгаа шүү дээ. Энэ гэрийн хороолт амьдарч байгаа. Тэгээ энэ гэрэлтүүлэг юм уу та? Гэрэлтүүлэгтэй болгосон гэж тэгдэг. Тэд дээр бол зөвхөн сонгуулийн үеэр чав ийгээл тэгээ азар аль нэгэн гудамж нь сайхан гэрэлтэй байдаг болдог байх тийм ээ. Тэгээд тэр гэрлийн бас магадгүй зарим нэгэн хулгай зэлгий хийх гэж байгаа, дээрмдэх гэж байгаа нөхдөд бол хагалдаг. Тэрийг буцаагаад өвлийн үлрэлд ялангуяа бол тийшээгээ мончоор гараад авираад гэрлийн солидгоо байх гэж бодож байна. Тэг өнөөдөр бол ийм гудамж бол захаасаал нэг биш үү? Бид нар сая харанхуй гудамж хаана өгнө гэсэн дөнгөж болон тойрол баг бид нар харанхуй газар өрөдрлээ шүү дээ. Энэ бол аимшигтай байна л да. Энтэй бас одоо ялангуяа манай томчууд мөн бас тэмцэх хэрэгтэй. Яагаад одоо тэр хүмүүс нь хариуцж авсан хүмүүс нь хийж чаддгийг юм гэхэд одоо энэ нутаг дэвсгэр дээр амьдарч байгаа энэ айл өрхөд ч гэсэн бас сэтгэл гаргаад нэг нэг шон зоо бас тээ. Гэтэл бас мөнгө нь хэцүү байдаг хэлт тээ. Гинт хэргийн гаралтуудыг гарсан объектын хувьд аваад үзэх юм бол хэвчлэн гэрэлтүүлэггүй энэ гэрийн хороолын харанхуй гудамжинд үйлдэгдсэн байдаг гэдэг цагдаагийн байгууллага гарсан байдаг. Тэгэхээр яг бидний явж байгаа энэ гудамжинд бол одоо цагдаагийн алба хаагчид бол ажиллаж байгаа. Тэгэхээр тэгвэл тэр хүмүүст одоо олцсон юм байна тий. Тэгэд харин харанхуй гудамжинд хин нэгэн хүнд цохиулахгүй эсвэл нохоод хазуулахгүйгээр тийшээ тэдэн дээр хурч чинь гэдэг чинь бас энэ нөхцөл байдал бас их урдлаг болчиход байгаа шүү. Тийм байна. Тэгэд бас маш хурдтай байх хэрэгтэй тий. Хурдан гүйдэг цохтдаг тэр хамгаалах хэрэгсэл бол ердөөсөө л хөл юм биш тий. Тий. Одоо жишээлбэл энэ нохоо байна. Одоо ингээл энэ дайрдаг нохоонууд бас байна шүү дээ тий. Эцээч юм аа та. За таг харанхуй энд бол үнэхээр юу ч харагдахгүй энэ камерын дэрэлдэг бол. За сайн байна уу? Сайн байна. За ийг л лизээс явж байна. Сайн байна уу? Сайхан үйлч дээ. Тандгүй юу? Харин тийм энэ буу сөлдөхгүй тийм хөлдөн гэдэг гэсэн. Бид бол хөлдөж өгсөх гээл яваад тийм ажиллахыг л явж байна да. За сайн байцгаана. Оройн мэд ажил хэр байна. Гинт хэрэг мэрэг одоо юу болж байна? Энэ харанхуй гудамжаар явж. Ажил их байна да. Хамгийн гол нь сар шинэ болохтой холбоотойгоор тулгын гинт хэрэг өссөн гэж хэлж байна. За ялангуяа 2 сар гарсаар бол энэ харанхуй гудамжны бүхэн одоо дээрэмдүүлээ булаалтын халдхад дүрцсэн. За ууц буузаар алдлаа гэсэн бодол тасарсангүй. Сая 2 сар гартаас хойш бол ууц бууз идэ будаа дээл хувцас аллаа гэсэн 13 дуудлаа гэсэн. Одоо энэ ирэхний үед бас манай цагдаа юм яваад хандаад явж дээ л та. Ямар хэцүү. Одоо өөр яг юугаа алдсан? Би ууц бууз хоёроо одоо цагаан сарын бууз
Уун цайр авахлаад алчихчаа. Тэгээд цагдаа дуудлаа. Ярилж байна. Болдох нь уу? Аа. Юу, жигдээрэл одоо хөлтөөч гэсэн байсан. Уунцыг бол чуудан дээгээд хэр дээрээ хөлтөөчсөн байсан. Уунцыгч бас амбаарта хөлтөөчсөн байсан. Одоо булгаа чавцчихсан л да. Тэгээд нэг юу цойч цуурж хаан цагтаагаас авсан тэгэл жахаа гөр болчих шиг байна. Манайхын авч уусаа харанхуй удам байдаг. Одоо тэгээд одоо яг энийг одоо яаж ирээд одоо олдох уу? Олдохоос нэг л үг. За, ер нь бол яг жилийн жилд яг сар шинийн энэ баярын өдрүүдэд өмнөх өдрүүдэд нь цагдаагийн байгууллагаас сэрэмжлүүлэлт янхан гэдэг л дээ. За, тэгсэн хэдий ч иргэд одоо яг энэ байдлаар ууц буцаа дээл хувцас авлаа гэсэн байна. Яг энэ үгээр хэсдэг. Одоо ихлэ 10 гаруй дуудлага ирсэн байна. Энэ дуудлагаас одоо Украин маха хэдэн хэлээр надлаа. Зөвхөн одоо энэ гэр хорооллын айлууд гэлтгүй орон сууцны айлууд хүртэл ууц буцаа авлаа гэсэн дуудлага тасрахгүй шүү дээ. Одоо энэ хүний хувьд яг өдрийн цагаар өглөө ажилдаа явбал яг орой ажилдаа ирэхэд нь алгуулсан байна гэж байгаа байхгүй. Ууттай ээжийнхээ хийсэн буудсан алгуулсан. Гэрт бол хүн байхгүйсэн байна шүү дээ. Тэр байхгүй шүү. Тэгээ би бас иргэдэд анхааруулад идэг юм л да энэ гэр хороолд ялангуяа энэ амьдарч байгаа энэ айлууд маань энэ цооч зургандаа хараач гэдгийг сайн хэлмээр байгаа. Яг тэгэхээр одоо гэрт нь нэг за 100-аас дээш төргөнийг идэвчтэй. За саяас дээш төргөнийг идэвхтэй айл байгаа шүү дээ. Гэтэл нэг 20 мянган төгрөг 30 мянган төгрөгийн хятадын маш их амархан онгодог юм цоожор цоочлоод а тэгээд түр хугацаар буюу удаан хугацаар гэрээ өрхөд ямар ч эзэнгүй өрхөд энэ айлын хөвтөлт одоо нохоо байхгүй гэж байна. Аа тэгээд цооч сурна хятад цооч орч ажилласан байсан гэрте амьдэрдэг. Аа тэгээд өдөржингөө бүгдөө нэг ажилтаа уулзрас гараа явчдаг. Хажуухынхаа хөрсөргөлдөө айлаа сайн танихгүй төрөөсөлдөг хүмүүс байдаг юм билээ. Сим байдалтай хандж ийн л да. Тэгэхээр энэ гудамжны хувьд одоо ямар ч гэрэлтүүлэг байхгүй. Аа тэгэхээр би бас ингэж хэлэх гээд байгаа юм. Энэ өмч хөрөнгөө алдаж байгаа иргэд байна. Ягаад өөртөө энд нэг шон зоогоод гэрэлтүүлгээ өөртөө гаргаад яагаад өөрсдийнхөө өмч хөрөнгийг бас хамгаалах тал дээр анхаарахгүй байна аа. Эсвэл одоо хөрс зэрэгтэй айлуудтай хамтраад бас хулгайчаас сэрэмжлэх хэрэгтэй л дээ. Тэгэхээр нөгөө 2020-оос одоо ингэ гэрэл тавих гэж хүлээгээ л одоо ингэ л харин тийм бид өөрсдөө бацсгтээ тиймд сурвалжлагаа эхлүүлж байхдаа яг хэлж ирсэн тийм энд байгаа айлууд нь хоорондоо нэгдээд нэг шон зоогоод ингэ гэрэл тавьчих яагаад болдгоо болоо гэж бас. Тэгэхээр бас нөгөө нэг ар зурхаа мөнгө төгрөгөөс хэцүү байдаг хүмүүс бас тэгээ тэр нь бас проблем болдог гэж магадгүй юм багтаа л гэж бодож байла л да. Цагдаагийн байгууллага хулгай гаргахад бол одоо илрүүлгүүл яваа гэж очилгуул яваа гэж. Гэхдээ бол иргэн хүний одоо санал шинж хангийн чухал л да. Одоо яалтаа билээ тийм ээ. Дуудлага ирэхээр бид нэр ажилдаг цагдаагийн байгууллагын аль багштай ажлыг өсөндөтгөх хэрэгтэй л дээ. Ялангуяа энэ яг сар шинийн баярын өдрүүдэд чинь манай цагдаагийн албаных нь яг албаны бэлэн байдалд нэмэлт цагаар ажиллаж байгаа. Ийм гинт хэрэг үлддэгдээд энэ цагүүдтэй болохоор нохоо тэргүүл гаргаж ийн одоо бүр. Аа сая одоо энэ 13 ууц булдны хэргийн дэлгэх үн илэрсэн. Шуурхай цагдаагийн байгууллагууд мэдгэцсэн учраас нөгөө өнөрч нохоог бас давхар ажиллуулж байна. Яг илрэх тал дээр яаралтай мэдгэдэх юм бол одоо гинт хэрэг бол шуурхай илэрнэ. Ямар хүмүүс авсан бах хаана хатгалсан бах одоо ямар зөрүүл дээр. Голцол одоо ойр орчмынх нь тодорхой ажил эрхэлдэггүй. Эсвэл одоо хамаат тийм зарим нэг хүмүүс нь бараг хамаатных нь хүмүүс идэвлэн болохоос ийм байдалтай. А гэхдээ бол яг ойр орчимд нь амьдардаг. Одоо тодорхой эрхэлсэн ажил байхгүй. Зарим тохиолдолд хөдөө орон нутгаас Улаанбаатар хотод ирсэн тодорхой оршин суваагүй ийм иргэд бас энэ хулгай гэмтрэх толбогдсон байна. За сайн байна уу? Өтөр нэг л телевизээс явж байгаа ба. Танад би зэрэг сурвалжлах хийж байгаа юм. Яс орой ганцаараа явж байна. Би нөгөө лайк хийх нь. Энд гэрэлтэй болохоор сая баярлсан уу? Аа. Гэрэл болчихсон. Машин тохиом бүр гайхлаа. Юу болоо. Тэгээд би характер хийдэг. Тэгээд сая тараад машин заримдаа суун заримдаа явна тэгэл янз янз. Аа. Тэгээд. Аа. Одоо айр гэдэг одоо яах вэ тэгэл тараад явж байгаа юм. За цагаан сарын бэлтгэл ажил нь хэр хангагцсан? Өө яах вэ дунцаг үлдээгүй. Тэм юм. Ер нь бууз мууза хийж эхлэх байгаа юм. Хийгээгүй. Бууза хийхдээ маш болгоомжтой сэрэмжтэй хийгэрэв. Жохон эмэлттэй алхахдгаа яг үнэнээ л хэлж байна. Мэдээж хэрэг штэ. Энэ хаанаас юу гараад? Гэтэ энэ аюутайгаа ойрхон болохоор гайгүй. Манайх энэ хүү ойрхон болохоор аюу. Хот исэн болоод мэдээж айгаад ганцаар явахгүй л байх. Энд одоо нэг гэрэл мэрэл таад хоорондоо ярьж ясна хажуудлахаа хөшөө албаа маа. Манайх энд байдгүй маа. Би энэ төр зур байж байгаа. Манайх ч өөр газар байдаг. Аа төр зур ч гэсэн одоо энэ өвөл болвол байсан тий? Багагүй. Багагүй. За, за, за. За, за, баярлалаа, үсгүй юм. За. Төрөөний ихч маань одоо тийш ганцаараа алхаад явцлаа.
Биш энэ ганц хоёр юм асуух байсан. Хүмүүс одоо тийм асуучихгүй дээ гэж бодож байгаа юм байна. Аа би мэрэглэн сэтгэл жишээ. Гэхдээ төрөө даарж исэн ч одоо ингэ дасд юм шүү дээ. Одоо арай гайг болсон. Хэнтэд өшөө хаачих вэ? Одоо манай цагдаагийн авахч яг энэ шинэ өрөөний цагаар ингээл энэ хүүтэнд ажиллаж байгаа шүү. Арай хэцүү юм аа тий. Тий, эргүүлд гарч ийн. Иргэдийнхэн амглан тавиан байдлыг хангах гэж ажиллаж байна. Сар шинийн баярын өдрүүдэд давхцсан цагаар яг өндөржүүлсэн хөлн байдал ингээл хөдөлсөн болсон ажиллана. Мах амар үүтэй. Өрмэн. Хамгийн гол нь син дээр дүү ирэх болохоос намрай юм уу? Син дүү махтай хэрэгтэй. За чихэд мөрөө хурдааны төвт өхрийн цог харуул нэг юм байна. 1 кг. За ястай 900 төгрөг. За харин бодтой сурвалжлах танд хүрч байгаа. Тэгэхээр за тэгэхээр одоо бидний хэлцлээд энэ эрүүлжүүлэх байр буюу одоо саатулах байр гэж хэлдэг болсон юм байна те. Тэр байрнаас одоо үргэлжилж байна. Тэгээд саатулах байр эрүүлжүүлэхт бол хүн эрүүлжүүлэх байцсан байлаа гэж яриад байсан. Одоо хоёулагийн байдал одоо ингээ харахад бол аюул олон зүйл байна шүү дээ те. Тэгээд эмнэлэг дээр нь шууд аваачч өгдөг болсон чинь нөө янз бүрийн юм яригддаг болсон юм л дээ. Сайн уу үзэгчд бол зургт урдсан үзсэн бах те. Тэгээд эдлэл дээр цэцгээ. А ер нь төвчөндөө бол цагдаагийн байгууллагын мэдээлч байгаагаар бол одоо бидний харж байгаа энэ торны цаанд байгаа этгээдүүд нь бол архитектур болгондоо хэтрүүлэн хэрэглээд гудамж талбайд гимт хэргийн шинжтэй үйлдэл хийснийхээ үр дүнд энэ цаатуулагдчихсан байгаа. Тэгээд ямар хүмүүс нэмэлт төрөгдөд байна уу гэхлээр архитектур болгондоо хэтрүүлэн хэрэглэсэн бие авч авах чадваргүй болсон. Гэхдээ гим хор бусдад учруулаагүй тэр хүмүүсийг төрийн цолон шинжлэх байгууллага төрж өгч байгаа гэдэг зүйлийг бол хэлж байгаа л да. Тэр хоёлаа яг одоо яг энэ мэдээллийг холбогдох халтных нь үнэс асуу те. Өнөөдөр цагийн үед бол ичсний хүн байсан мөс 10 гаруй хүн байсан. Тий, за өнөөдрийн байдлаар Сүхбаатар дөргийн цагдаагийн нэгдүгээр хилцээг саатулах байранд 17 хүн 12 цагийн байдлаар ирсэн байна. За энэ маань одоо 12 цагаас хойш тэгэл дуудлага бол нэмэгцээр байгаа. Өглөө гэхэд ер нь ихэнх дөргийн саатулах байр бол 30-аас дээш хүнтэй саатулагдчих хондог. За нийт лотын хэмжээнд төвийн 6, аслагдсан 3, төмөр замын цагдаагийн хилцээс эмхтэй саатулах байртай нийт 10 саатулах байр үйл ажиллагаа явуулж байна. За 2014 оны энэ цагдаагийн байгууллагын албаны тухай хууль шинжлэн батлагдаж албадан эрүүлжүүлэх хуульд нэмэлт өөрчлөлт орж албадан эрүүлжүүлэх үйл ажиллагааг эмнэлгийн байгууллага бийтан хэрэгжүүлэхээр одоо ингээ хуулинд нь заагдсан байж байгаа. За энэ хууль одоо 2014 оны 1 сарын 1-ээс эхэлж хэрэгжиж эхлээд одоо бүтэн 1 жилийн хугацааг үзлээ л дээ. За энэ хугацаанд одоо эмнэлгийн байгууллага нэгдүгээрт хуулинд заасан эрүүлжүүлэх байр байхгүй, орон байрны нөхцөл байдал байхгүй, одоо ийм дотор нь ажиллах одоо боловсон өвчин байр бүх юмр одоо хангагдаагүй гэсэн шалтгаанаар энэ хуулийн хэрэгжилт туйлын хангалтгүй байж одоо хэрэгжиж байсан. За 2014 оны байдлаар цагдаагийн байгууллагт 64,973 хүн саатулах байранд нийт одоо энэ саатулагдсан байгаа. За үүнээс 2493 хүнийг эмнэлгийн байгууллагт одоо бид нар шилжүүлж ажилласан байна. Тэгэхээр нийт одоо цагдаагийн байгууллагт ирсэн дуудлагын 96.3% цагдаагийн байгууллага дангаараа одоо энэ саатулах байрандаа одоо авч хүлээ авч одоо саатулах үйл ажиллагаа явуулаад 3.7% л эмнэлгийн байгууллага бид нар шилжүүлж байж байгаа. Тэр 3.7 хүн чинь хүн одоо ямар шалтгаанаар очиж байгаа вэ гэхээр гудамж талбайд цогцолцох хундааны зүйл одоо хэрэглээд хэрэгжсэний улмаас очих газраа мэдэхгүй болсон. Одоо тасарч үлсэн гэж ярьдаг тийм үү? Тийм асуудал одоо эмнэлгийн байгууллагад эрүүлжүүлэх яг хуулийн хадагаа одоо шилжүүлж ажиллаж байгаа. Хүмүүс гомдол гаргаад байдгийг одоо эрүүлжүүлж байгаа одоо хүмүүс маань их байгаа тийм ээ. Тэгэд 93% нь болохоор эрүүлжүүлэх байраа одоо 96.3% нь. Тэгмүүд одоо 4-5% л эмнэлгийн байгууллаг дээр очиж одоо эмчилүүлж байгаа юм байна шүү дээ. Бүгд тасарч үлсэн буюу одоо бие авч явах чадваргүй болсон тий. Хүнд одоо нөгөө юу гэдэг лээ судцаар нь одоо баг алкогол гүйж байгаа тийм л хүмүүс очт юм шээ. Тэгэхээр уг одоо сохторуулах ундаа хэрэгэлсэн хүмүүсийн тоо нь өөрөө их болохоор үзүүлэлт нь их болохоор 5-6% нь эмнэлэг дээр очиход бас их юм шиг санагдаад байгаа юм байна л да тий. Тэрнээс биш бол 96% нь бол одоо энэ эрүүлжүүлэх буюу энэ саатулах байр дээр л байдгийн байна гэдгийг одоо тантай уулзсанараа бид нар бас өнөөдөр мэдлээ. Зайш ороод бусад аль багчтай уулзах уу? За тэгээ.
ажлын амралтын одоо баасан гараг юм гарахт бол ачаал ихтэй байдаг ерөнхийдөө бол амралтын өдрүүд. А тэгээд одоо өнөөдрийн байдлаар одоо 12:00 минут болж байна. 17 үнтэй байна. Тэгээд энэ хүмүүс ихэнх нь ер нь эрт ирсэн хүмүүс байна. Аа за тухайлбал хэдэн цагт гэсэн үү? За өдөр 13 цаг гэхэд нэг хүн байсан. Тэгээд 13 цагаас хойш 17 18 цагийн үед ирсэн хүмүүс байна. Тэгээд ерөнхийдөө бол архин гараад одоо ер нь унт цааш л энэ. Аа цаа цаа цаа. Одоо тэр тийм бас архин гарч л байгаа юм шиг. Ихэнх нь бол өө ихнийх нь бол одоо барь ирүүл болж байгаа юм шиг. Тийм байна. Энэ одоо маргааш өглөө хэдэн цагийн үед гарах вэ? Маргааш өглөө нь бол одоо өглөө энэ хариуцсан байцагч нар нэрж өглөөний арафтанд суучаад цогцсон хүмүүс нь байцагч нар дээр өдөр цогцдог. Хариуцсан байцагч нар нь өглөө 9-10 цагийн хооронд авч асуулт шийддэг. Тэгээд ерөнхийдөө ерэн тансан хүмүүс маань бас төлбөр төлдөг байлаа. Тийм, ерөн саатуулах байранд хол онсон саатуулах байрны ураанд 4000 төгрөгтэй 150 төгрөг төлдөг. Наа зөв зөв зөв. Сурвалжлагыг Сэнгэн Архан дүүргийн саатуулах байрнаас үргэлжлүүлэн хөргөж байна. Тэгэхээр энэ бол нийслэл хэмжээнд байгаа баримтлах саатуулах байруудаас одоо орчин нөхцөлийн хувьд маш тааруу нэг юм жишээ гэж байгаа юм л та. Одоо тэгээд яг эндээс бас ингээд хэлтэрн байгаагийн хувьд үнрээс нь ихлээд ер нь нөхцөл байдал харагдаж байгаа. За аюулгүй байна те. Амар байна шүү дээ. Аюулгүй амар байна шүү дээ. Хамгийн хүнд юуж үлдэх гэж байна шүү дээ. Хүнд нөхцөл байдаг. Үрэнч үлдэх гэнэ. Сонгийн хайрхан дүүргээ те. Одоо нэг тэгээд энэ дотор ч одоо тэгээд төрөүний ирэлжүүлж байгаа харсангуу одоо цэвэрхэн болжээ. Цэвэрхэн мөнэр та нар юуж болохгүй байсан. Айгүй гайгүй орчин дээрс бол энэ одоо тэгээд орсон хүмүүсийнхэн байдал бас юу байна те. Жог ингээй ойлгож байгаа бол ойлгож байна. Сонсогдож байгаа. Тэгээд энэ хүмүүс бол шууд баг тэр төрөүний цанаас аваа юм байна. Хойлог байж байгаа гэж бодож байгаа юм шиг. Ирсэлтэй те. Тэгэхээр яг та энийгээр миний муу үзэж байгаа юм биш. Миний муу үзэхэд байгаа юм биш зүгээр. Нийгэмд бай. Амьсгалтуулгуудаа хэтрүүлэн хэрглэж ийн. Энээс бол бата нийгэм иргэд өөр. Орон дээр ярьж гэж ирсэн үү? Бүтээрээс авах гэж ирсэн үү? Тэг. Та хэд мань яач вэ? Ийм багхгүй. Аа. Би яг өмнөс хэлээ. За. Гур агуу хөтөж жижиг маргаас ингээд авчирсан. Орчин. Тэгээд орон дээр үзэг ингээд усгүй. За хатчихлаа. Ус өгөхгүй байна тийм. Ус байхгүй шүү дээ. Ус яагаад өгдөг юм бэ? Ус нь зогсчихсон. Ус ууя гэж хэлсэн юм уу? Хэлсэн. Тэгээ ус өгөхгүй. Бид суучаад одоо ингэ л ус байхгүй. Аа. Хамаагүй шүүсэй гэж боддог юм байна. Яшгүй. Аа, 1 цаг 50 минут болж байна. Аа, ерөөдөө энэ За би яг тасгаанууд бол дүүрч хэлж штэ тий. А Тэгэд юу гэсэн бэ? Сэний юу бас тасчих штэ. Тоглоог болсон штэ. Одоо дасан зөвсөж штэ. Тэгэхээр одоо шөнийн 1 цаг 50 минут яг Сонгино архын дүүргийн энэ баримтлах байранд хичнээн хүн ирсэн байна вэ? Өглөө 6 цаг хүртэл энэ тоо хэр нэмэгдэхгүй. Одоо энэ таслаанууд бол дүүрсэн байна тий. За Сонгино архын дүүргийн цагдаагийн 1-р хэлтсийн саатуулах байранд одоо 01 цаг өнгөрсөн байж хахад нийт 31 хүн саатуулагдсан байна. За энэ хүн 103 эмчийн бичгтэй. За энэ хүнэр жишээ авъя л да. За энэ хүн бол одоо 31-р хүн. Энэ хүн гэртээ агсан тавьсан гэсэн зөвчлөр саатуулах байранд ирж хэвчтэй 103 эмчийн бичгтэй саатуулж болно гэсэн одоо эмчийн бичгтэй хурж иж байна. За энэ тохиолдолд манайх одоо саатуулах байрны эмч хүлээж аваад эмчийн үйлчилгээ хийгээд саатуулж явах хугацаанд нь эрүүл мэндийн байдалд нь хяналт тавиад өглөө одоо хариуцсан байцагчтанд хэлгэж өгөх ёстой. За энэ хүний зөрчил нь бол гэртээ агсан тавьж цогтуугаар тахаарсан зөрчилтөд орчиж байгаа. Миний хүмүүс ер нь зонхлоод ер нь тийм төрчлөлтэй байна. Ер нь ихэвчлэн гэрийн дуудлага согтуугаар чөчл гаргасан судал ихэвчлэн саатал үүсэж байгаа. Заас Сонгон архын дүүргийн саатуулах байрны онцлог гэх юм бол 3 хилцийн дунд байдаг ганц саатуулах байр үйл ажиллагаа явуулж байгаа. Нутаг дэвсгэрийн хувьд том хүн ам ихтэй дүүргэжтэй. Тэгээд ганц саатуулах байр одоо үйл ажиллагаа явуулж байна. Одоогийн байдлаар 3 камер 3 удаа одоо пик дүүрсэн. Одоо өглөө гэхэд бол
одоо нэг цагаас хойш улам дуудлах ихсдэг өглөө гэхэд одоо 40 юм уу 50 ч хүрэх одоо магадлал өндөртэй. Өнөөдрийн байдлаар бол төрийн албаагчдын цалин буусан гэсэн шалтгаанаар маш их дуудлага мэдээлэл маш их ирж байна гэж байна. Тэгээ эрс усуудын бүгдийг нь хүлээж авна. Төрөө бид нар чинь яг төрч Сүхбаатар дүүр гэлээ тийм. Хотын төв. Хотын төвийн дүүргийн сайдлах байр гэдэг утгаар бас хотын төвийн үйлчлэл шиг одоо юу гэдэг вэ сайдлагдж байгаа хүмүүс харцгаа бас өөр хүмүүс байна тийм. Унтчихсэн. Тэгээд энэ жоох ойрлцсан. Одоо энд бол үнэр танаар ер нь бол өдөс бол ингээд одоо нэг цагаас хойш бол олон дууд ирэх хүний тоо гисэн. Сонгой харах дүүрхий сайдлах. Одоо бол дуудлага тасралтгүй ирж байна гэж байна. Одоо сая холбоочин цагдаа жолооч хоёр хоёлаа бас хоёр дуудлага аваад энэ дээрс гарлаа. Нөхцөл байдал бол яг л ийм л. Ахын өрөнд аригдчихж байгаа явдал их байгаадах шиг байна. Арх удаг агсан тавьдаг, агуу хөхтэй айлгаж чийдэг явдлууд гараадах шиг байна л да. Тэгэл нөгөө өсвөр насны хүмүүс нь эргээд эндээсээ болоод сэтгэл зүйн хувьд айцтай гэр орноосоо дайчдаг. Тэгээд тэндээсээ дайжад гудамжны амьдралаар амьдрдаг. Амьдраа сурцсан хүмүүс эргээд гинт хэрэг толбогддог. Нэг ийм дүр зүрэг байгаадах шиг байна. Талбар дээр ажиллаж байгаа хүний хувьд та энэ талаар юм хэлэх үү? Ер нь архитна ихэх одоо гарч байгаа гинт хэргийн одоо дийлэх нь одоо согтуугаар үлдэгддэг гинт хэрэг эзэлдэг. Тэгэхээр бол ер нь нийгэмд бол архитна согтуурах явдал дан ялангуй ахуй хүрээнд одоо архитна согтуурч анхаарах явдал бол маш их байгаа шүү дээ. Ер нь бол таа судалгаануудаас харж хахад. Нөхцөл байдал бол эрүүл ахын талдаа зүгээр хүнийхэн нүднээс аваад үзэхэд бол хүндрэлтэй харагдаж байна л да. Үнэр танар, агаар, нэг хүнд ног дотор агаар гэдэг ч юм уу тий. Ийм нөхцөлд ажиллаж байгаа хэрэг та өдөр бүр ямар мэдрэмжтэй ажилла? Яг манай цагдааны үед бол аягүй хэцүү шүү дээ. Одоо ингээд оронгоо камерлоо оронгоо тө үнэр танар амар байгаа. Аа тэгээ нөгөө одоо ирж байгаа хүмүүс тийм өвчсө одоо энэ чинь яг нормд бол 18 гарах шүү дээ. 18-аас 22 гэж байна. Нэг хүнд 2 метр хавтарах талбай. Тэгэхэд одоо ерөнхийдөө өдөрт 40 хүн. 35-аас 40 хүн гэх юм. Тэгээд ажиллаж байгаа хүмүүс бол ерөөсөө айгүй хүнд шүү дээ. Ихэнх нь одоо шүдэн сулдардаг, харшилтай болдог, ус нь ундаг, шээсний өнөр, тэгээд энэ бохрийнхэн өнөр энэ төр тийм байдаг. Тэгээд одоо айгүй хүүтэн. Тийм байдаг. Одоо миний гар бол ингээл одоо хөлдөх гээд байж шээ. Одоо зэрэг зэрэг. Ерөөс юм. Тэгэхээр одоо тэрнээс юу яаж маар нэмэлт үйлдэл хоорон тийм дулаа. Энэс халаагаар халаагаар энэ зүйл болохгүй. Сая халаагаад юм болсон. Одоо цордлого мордлогын тайлна гэдэг шиг зүгээр сүүм үү энэ тэр юм нэмэлт гоо тийм бол байх. Одоо энэ тоон л ихэд ерөөхдөө жоохон үлс. Одоо бэлли ихэд л яг өөртөө авч болох юм. Үслэх. Тэгэхээр чи юу тэр юм төсөн байхгүй. Төсөн байхгүй гэдэг уусан байхгүй. Тэгээд буу ялангуяа одоо хямарцсан байдаг. Юу та нарт бэлли мэлли гэж одоос маргалд их багта тий. Хич. Камер дотор байгаа ингээл 10 хэдэн хүн байна шүү дээ. Чи нэг нэгнээ бас зодох модох чинь шовлох тохиол гарах уу? Зодоо гарна. Зодоо маргаан гарна. Баян хянчааж. Одоо эндээс мөн баян камер хийж байгаа. Гэс бас салган дээ. Салган авлна. Тусгаарлах тусгаарлах камер байхгүй болох. Тусгаарлах арга байхгүй та 3 хүн. Гэхдээ яг одоо хилцэн дараагаас юу атсан мөөр өгсөн мө 40-с тийш гарахгүй гэдэг. Нэг камерт. Одоо чинь. Уу нийт 3 камертай. 3 камерт нийлээд 40-с тийш шүү. Гэтэл 40 хүн болчоод идэв тэрнээс давах гэдэг нь нөгөө хүмүүсөө хүлээж авахгүй л гэдэг хариу. Хүлээж авахгүй нөгөө бос дүүргүүтэй гарч тэднийг л хүлээж авчихлаа. Ар гэрээсээс доош. Одоогийн байдлаар бол Сүхбаатар дүүрэг бол арай сул чилээтэй байлээ. Тий. Одоо хамгийн ачаалттай нь Баянзүрх манай хоёр хүн. Баянзүрх хүн. Тий манай хоёр хүн. Энд одоо байж байгаа өрөөжүүлэгч хүмүүс эрүүл ахын шаардлагыг хангахгүй байна. Хангахгүй. Тэгээ орой нөгөө үйлчлэгч манай дээр ч хондог байхгүй. Үйлчлэгч нь нэг хүн үйлчлэгчтэй. Тэр нь болохоор өдрийн 8 цагаар явбал орой уг нь орой үйлчлэгч давхар хонжох хэрэгтэй байхгүй. Та нар өөрсдөө цэвэрлж таарна. Өөрсдөө ч одоо боломжоор л цэвэрлэн тэ тэгээд айлах. Одоо ингээд орж байгаа хүмүүсээр цэвэрлэгээ хийх хэцүү байх хэрэгтэй. Өглөө бид нар эрүүл болсон нөхцөл ойр зорхон цэвэрлэл модал өгөөчэй л гэдэг юм даарад байна л гэхэ. Одоо нэг архины гараад тэгэл даардаг юм шиг байна л да. Адил бол бас хөрөлцөхгүй. Адил хөрөлцөхгүй. Тэгээд хувцстаар орж байгаа болохоор бас адил өгдөө. Адил өгөхөөр цөөхөн дог өөр уулаацтай зодоон болтой. Зодоон болно.
18 орох хэвчээ үнчээд ингэж хийж хийж хэвчээ. Метр квадрат нь одоо тэгэл агаар шопротлно гэдэг шиг. Шопрот хэлбэрээр. Шопрот хэлбэрээр. Одоо ингэ дээрээс одоо энэ чинь гусна гэсэн дахиад 10 тон орохоор тэгэл бүр зэрэг болно. Тэгэл энэ наар хүрхгүй юм дээр балтан дээр шалан дээр хөвчихэд байхгүй юм. Одоо тэгээд тэгэл тэрнээс болоод их цодоо гарна бас. Эрхэн зэрчигч дээ гээд одоо дахиад эрүүлж үлэх байраа нэмэхүү томсох уу гэх юм. Тэр дахин хэрэглээ. Тэгээ хүн авах байраа томсгож ийснээс арх зарах нөхцөл байдлын бас жоохон ингэж хуулийн чангатгаж өгвөл нөгөө талаас нөгөө хүмүүсийн ухамсарын төвшин гэдэг юм уу тэр сэтгэлдлийн тал нөлөөлөхтэй холбоо зүгээр арх зарах тэр газруудын цөөрүүлээ гэд үзэхээр эргээд үүсэх нөхцөл байдал нь архины хууль бас худалдаа гэдэг зүйл үүсэх эрсдэл бий гэж ажиглагч тараад байгаа. Одоо энэ их хурлаар бас энэ холбогд хууль нь ороосаа буцааж татагдлаа шүү дээ. Тэгээд яг хуу батлагдлаа гэж үзсэд хүчээр яг хуу хэрэглийг нь ханах гэж асгаж үзэж байгаа. Гэхдээ эргээд энэ хууль бас нөгөө шагийн гэж ярьдаг шүү дээ. Тэр асуудлыг дамжруулна гэж үзэж байгаа л да. Тэгэхээр энэний илүү сайн зохицуулах зүгээр хамгийн зөв шийдэл нь судлаачдын ярьж байгаагаар бол товчондоо хүмүүсийн сэтгэлгээнд нөлөөлөх гэдэг зүйлийг бид нар сэтгэлгээний ядуурлалд орцсон. За ядуурлаасаа гарч ирэх юм бол архитектийн асуудлууд зэгцэрнэ. Энэ бол зөв зохистой хэрэглээ байх хэрэгтэй болохоос ч живх асуудал байх ус гэдэг зүйлийг хэлж байгаа. Эрдэмтдийн байгууллага өөрөө их бага насны хүмүүс өндөр настай гэдэг эрүүл мэндийн ноцтой асуудлуудтай хүмүүс үйлчилж байгаа хэдий ч хажуугар нь энэ согтуурсан яг ийм нөхцөл байдал гарч байгаа хүмүүстэнд очихоороо энэ дүр зөрөгтэй давтагдаад нөгөө нь ялах нэлтүү хүмүүс үйлчилж байгаа орчин нөхцөл нь бүтггүй бид нэр авахгүй байя гэдэг салыг яриад байгаа л та. Эндэр одоо яг энд бол саад тулах байр учраас юу гэдэг зөрчил гаргасан хүмүүс ямар нэгэн байдлаар согтуугаар зөрчил гаргасан хүмүүс анхаарсан ар гэртээ дуудлагдсан хүмүүс авчирдаг. Тэр эмнэлгийн байгууллагад очиж байгаа хүмүүс бол гудам бие авч явж чадахгүй очих газар мэдэхгүй хөрих төвд холбогдох гээд байж байгаа тийм хүмүүсийг авчиж байгаа. Эсвэл зам хөлдөөд өгөх гэж байгаа босгож бэртгээс сэргийлж авч чад. Тэгэхээр яг эмнэлгийн байгууллагад гэхээс илүү өгнө байхын зөв гэхдээ тэр тусдаа байхтай байх байсан болов. Яг нэмжлэх хэрэгтэй. Тэгээ ихэнх нь ер нь тэд нар бол ихэнх нь хордлог зарцсан юм шиг. Энд бол одоо их сонь сонь юм ажиллагдчих шээ. Одоо ингээд нэг камер бүсийн харсан чинь хүмүүс зарим нь сонь яаж дасгал хийж байгаа нөгөө нэг гадаадын хавтар хавтар Canon дээр шорон дээр гардаг хүмүүс шиг л бодибилдингэр барыг зарим нэг нь хичээлээ таах юм уу юм. Сонь сонь үйлдэл гаргаж байгаа юм зэвэрт хүмүүс байна уу? Хичээ юм аа хичээ. Та тийм. Одоо ингээд нэлийн агц ун ороод ирвэл энэ чинь камер зүгээр байхгүй шээ. Байнгаас экстрэст тө аж аюулгүй өнө татаж чангаа. Хуцанд өнөр бол байгаа шингэстэй бүр ерөөсө тэр бол айгүй хэцүү шүү дээ. Тэг өнөр бол тийм жоохон юу өнөртэй бууж очдгийг юм аа. Тийм одоо буух гэхгүй гэж яах вэ? Уус ажилтнууд хөсөл байдал нь энэ зүйл дээр бас нэрээ гарахгүй бол одоо арайч дээ. Манай одоо өөрсдөө ихэд тустай орох нойлг байл байгаа шүү дээ. Тийм тийм биш дээ. Асуудалтай байна. Маш их асуудлууд байна. Тэр бодтой сурвалжлыг өнөөдөр жүжигчин бархуутай хамтарч хүрглээ. Харин өнөөдөр энэ дугаар маань сар шинийн баярын өмнө иргэн тань сэрэмжлүүлэг болох учиртай. Нэгт та харанхуу гудамжаар явахдаа анхаарал болгоомжтой байх, нөгөө талаас өөрсдийнхөө аюулгүй байдлыг бүрэн хангах. Захиргааны байгууллагуудын хувьд бол дид бүтцээ асуудалтай анхаарлаа хандуулаач гэдэг санаа. Нөгөө талаас нийслэл хотын шүний амьдралтаас хашгүй холбоотой энэ эрүүлжүүлэхийн асуудал байна. Эрүүлжүүлж байгаа хүний эрхэнч зөрчигч нь ажиллаж байгаа хүнийх нь эрхэнч зөрчигч нь дээрээс нь архины хэрэглээ их байна. Үүнийг зохицуулах шаардлага бидэнд байгаа юм ба гэдэг асуудал тийм. За тэгээд өнөөдөр ямар ч хэлсэн чадъя та боццгийтэйгээ эгдлээчийнхэнтэйгээ хамтраад сэтүүлж боллоо. За монголчуудын амьдрал маань бас ийм их амьдрал байна. Тэгээ бид нар маань өөрсдөө хайртай байх хэрэгтэй. Хамгийн гол нь бид нар өөрсдөө ихлээр тайрлах ёстой шүү. Бид нар өөрсдөө маш их зүйлийг ойлгох хэрэгтэй. Би юуны тал арих ууж байгаа вэ? Өнөөдөр одоо энд ингээл арилж байгаа хүн шиг ийм байх ёстой юм уу? Ийм ухамсарт нийгэм юм уу энэ? Өнөөдөр хамгийн гол нь харилцаан дээр бид нар уусан анхаарах ёстой. Өнөөдөр арих уугаад те эр нөхөр нь бол одоо тэгэл агаа хөхтэй зод зогоод байгаа бол энд авчрахаас өөр яах юм бэ? Энд л эрүүлжүүлж штэ. Гэтэл энд эрүүлжүүлж байгаа. Тэгээ саатулж байгаа хүмүүсийн орчин нөхцөл бас ямар байна? Бас хэцүү штэ. Сайн ороод бас л эвгүй л болж. Гэх мэт чинь бидэрт анхаарах зүйл маш их байгаа. Хүний муу үзэх гэсэн биш. Өнөөдөр бол бодлыг л өргөж чадсан бахал гэж бодож байна. Нэг асуулт. Сэтгүүлч мэргэжил таны тухайд ямар санагдав? Айгүй хүнд юм байна. Хэцүү юм байна. Дараа нь эргээд
хор уршиг үр дагавар маш их гарч магадгүй гэж над бодогдчихэд би чиний өнөөс бас имиж тийм учраас бас болгоомжтой байх хэрэгтэй шүү. За баярлалаа. Маш хэцүү юм байна. Тэгээд одоо энэ хүүтэн нотнд зураг авахд угаасаа хүүтэнд хэцүү байдаг л да. Гэтэ ийм хүүтэн нотнд дээрээс нь ийм хүнд нөхцөл, ийм хүнд одоо нөхцөл байдалд байгаа хүмүүсийг ингэ сурулчихна гэдэг бол хамгийн хүнд хэцүү асуудал. Хэцүү ажил хийж шүү та нар байна. За бидний цаг гаргасан танд баярлалаа. Баярлалаа. Ном сонгосон баярлалаа. За бодтойд сурулчлах танд хүрэлээ анхаарал хандуулсанд баярлалаа. Өдрийн мэнд бодтойд сурулчлагыг та бүхэндээ эндээс албарсан үрсээ хаан борцуулт юм бэ? Том хэсгүүдийн төвч шуудаалаад олноо. Хайгу. Монголын ард түмэн ямар ядуу байгаа вэ? Маш олон эмэгтэйчүүд ажлын байраар хангагдчих чадахгүй байгаа. Чи дээш гараад толгоноос бизнес үнэлсэж байна. Дүнгийн сайн хийч. Шат чатанда үн хөөрөгч асуудал харж байна. Анхаарал хандуулсан танд баярлалаа. Бодтойд сурулчлагыг танд хүрэлээ.